одоо бүх монгол хичээрчсэн эртний номсудруудыг уншдаг болсон байдаг. Сүүлийн үед бас гадуур нэлээдгүй яриа өгсөн байсан нэг одоо гэрээ мэрээ те янз бүрийн тиймэрхүү юмнууд монгол бичгээрээ гардаг болно гэж. За тэгээд ажлын нөгөө нэг одоо өргөдөл мөрөдөлч гэх юм уу ялангуяа альбан бичгүүд ер нь монгол бичгээр хувирна гэж яриад байгаа. Тэр талаар чинь одоо өөрөө ч үзэл бодол ямар байдгийг. Мэдээж бол монгол хүний хувьд наад зах нь монгол бичиг гингүүд чинь ингээл би монгол хүн те монгол бичиг гингүүд бол бидний өвгдээдсэн соёл явж байгаа. Тэгээд ер нь бол би одоо яаж монгол бичгээ дэлгэрүүлэх үү гэж ингээл манай гэр бүлийнхэн манай сургуулийнхан тэгэл эрдэмтэд ингээл одоо явж яадаг. Тэгээ одоо ингээл багаар хэрэгжээд эхлэнгүүт нь маш их таатай байгаа мэдээж. Монгол хүний хувьд ч бас. Тэрнээс хэлэхгүй байх уу. Тэгээд одоо тэр нь бол яг ингээд хэрэгжижсэн байгаа юу тийм үү? Хэрэгжээд эхэлж байгаа. Тийм. Сүүлийн үед бас гадуур янз бүрийн төрийн бус байгууллагууд өөрөө бас ажиллаж, зохион байгуулад, хамтран ажиллаад байгаа гэсэн тэр талаасаа бас үзэж болох уу? За, ер нь бол одоо манай монгол залуучууд Монголоо хөгжүүлэхийн тулд Монголоо ингээд энэ даяарчилсан нийгмийн дунд яаж хөгжүүлэх вэ гэдээ нэлээ тэгээд ингээ хөгжүүлсэн орнуудын дунд оруулах гээд ингээд маш их зүтгэж байгаа. Тэрэнд хувь нэмрээ оруулъя гэж бодож байгаа. Ер нь бол миний боловсролын салбарт ажилладаг шалтгаан гэвэл ерөөсөө ингээд альва нийгмийг сайн байлгахын тулд сайн сайхан одоо тэгээд ив найрамдалтай ер нь байлгахын тулд боловсрол маш их боловсрол дээр болохоор ерөөсөө үндсээр нь ажиллаж тэр хүнийг суурийн тавьж сайн хүн болгохын тулд энэ нийгэмд тавьдаг. Яг хуу төрийн бус байгууллага гэдээ би одоо 2-3 байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа. Бид нар тэгээ ерөн сайн дурын ажлууд хөнгнөөс нь ахуулаад хүн дөрөв хүртэл ажилладаг. Тэгээд ер нь бол өнөөдөр доохтой тэмцэх эсрэг гээд одоо бид залуусын давлгаа гээд бид нартай хамтарч ажиллаж байгаа. Тэд нар болохоор өнөөдрөөс ахуулаад нөгөө ихний алхсан хорт тавтартай хүүхдүүдэд цусаа эдэр өгөөд нэг тиймэрхүү ажлууд дээр хийж байгаа. Тэгээд бас залуусаа урайлаад сайн сайхны төлөө дээр яваад тэгээд бас одоо хувьдаа болохоор би амралтынхаа өдрөөр асрамжийн хүүхдүүдэд англи хэл зааж эхэлж байгаа гэх мэтчлэн тэгээд ер нь цаг заваа энэ нийгэмдээ зориулаад боловсролт болохоор үндсээр нь ажиллаад тэгэнгүүт өдөр тутмын ажлаа тэр нийгэм зориулж байгаа шалтгаан нь болохоор одоо хүн өвчин туслаа гэхэд шууд үндсээр нь ажиллахын тулд шууд үндсээр нь ингээд тэр үндсэн өвчнг эмчлэхийн тулд хамгийн түрүүнд өвчин амдах юм гэдэг шүү дээ. Тэрнтэй адилхан төр зургийн юм нь болохоор тэр нийгэмдээ өдөр тутмын ажилд нь ажиллаж байгаа гэж болно. Тэр 9 сарын хувьд 9 сар 8 сар билүү? Бидний сонсч ирсэн нэг залуусын давлгаа гэдэг төрийн бус байгууллагатай хамтраад бас нэг хэдэн 4 оюутныг илүү дээ сүм төлбөрөөр сургуулиуд хамруулж өгсөн гэж сонсч ирсэн байна. Тийм, манайх бид залуусын давлгаа төрийн бус байгууллагатай хамтраад аян явуулсан. Анхны удаа сая тэд нэр тэгээд манай сургуультай хамтраад одоо энэ монгол бичиг хэл соёлоо дээдлж явдаг. Тэгээд энэ сургуульд орох хүсэлтэй байгаа мөртлөө төлбөрийн боломжгүй оюутнууд 4 хүүхдүүдэд тийм тэтгэлэг оруулаад тэгээд тэр аян эссей илтгэл шат дараалтаа яваад тэгээд тэнцсэн хүүхдүүдэд ингээд 170-60% гээд тэтгэлэгтэй сургаж байгаа. Тэр хүүхдүүд одоо маш амжилттай сурж байгаа. Тэр энэ сургуульд нь одоо Joel усан жавын нэмжин сургуульд сурж байгаа юм тийм үү? Тийм. Энэ дээр ном харагдаад байна л да. Би түрүүнээс хойш хараад суугаад тайлбарлах болов уу. Эдгээр номнууд нь за энэ календар юуны танаас сургуулиас гаргасан уу? Тий, манай сургуулиас энэ болохоор манай өвөөгийн гаргасан ном. Энэ бүр монгол бичиг өөрөө сурах бичиг гэдэг ном байгаа. Энийг бүр 90-ад оны үед гаргасан. Тийм. Тэгээд энийг 2 ширхгийг танаа сургууль. Танаа нэвтрүүлэгт ингээд хэлээд монгол бичгээ сайн сураарэ гэдэг. Тийм би бас өөрөө сүүлийн үед монголч сурах гад. Ер нь одоо бүхэл монгол бичгээр болно гэж яриад тэгээд өөрөө бас мэддэггүй хүн ч тэгвэл нэг л үзэж сурахаас. Тэгээд тайлбарнууд би нэг монгол бичгийн талаар юм хэлье гэхэд хүмүүс бас монгол бичгийг сурахад их хэцүү гэдэг ярьдаг. Өөрөө тэрний талаар юу гэж бодож байна? Бас хэцүү гэж. Үгүй хэцүү бол биш шүү дээ. Тэр чинь мэдээж хүмүүс өөрийнх нь төрлөх хэл шүү дээ одоо бид. Тэгээд чи тэрийг одоо сураад
одоо 10 жилийн зааж байгаа. Би одоо хичнээн одоо мартсан ч гэсэнтэй үзэл сэргээхэд аюу хурдан сэргэгдэл гэж байлаа тийм. Угаасаа ямарч альва хэл угаасаа тийм л байдаг. Аль үзээд нэг эзэмшсэн байхад мартагдаж болно. Гэхдээ сэргээхэд маш дураа сэрэгдэн шүү дээ. Тэгээд шууд хэцүүгийн хувьд гэх юм бол яг гадаад хүмүүс хэцүү гэж ярьдаг, хэлийг нь хэцүү, нэг бичиг нь хэцүү гэж ярьдаг. Тэр бол мэдээж ойлгомжтой гэдэг асуудал гадаадынхны хувьд. За өөрөө тэгэж хүлээж авч чадсан би маш их баяртай байна. Зарим хүмүүс болохоор наад зах нь аавкийг абуу гэж бичдэг тий. Уулкийг агуулаа гэж хичээд шүүкийг шибагуу гэж хичээд шүү гэж ууншдаг. Яг яс юм дээр манай багш Монгол бичгийн үндсэн багш тэгэж хэлдэг. Та нар англи хэл дээр ONE гэж хичээд ONE гэж уншихгүй one гэж уншдаг тэрвээ авьяач нь хаанаас гараад тэрвээ те гих мэтчлэн зөндөө одоо Арлкийг Исланд гэж хичээд Island гэж уншдаг ч юм уу те гих мэтчлэн тийм юм зөндөө байгаа. Тэгээд монгол хэл тэрнээс ямар ялгаа байх вэ? Тийм монгол хэл. Тийм ер нь бол тийм юм биш бас. Маш одоо нэг буруу зөв сониод хэрэгрээ ч юм уу тий бичигчээд уншдаа нэг өөрөөр уншаад байдаг. Тэр яг хөтэй угаасаа нөгөө нэг олон бичгийн хэл тэгээд ярианы хэл гэдэг чинь хоёр ондоо өөр юм. Тэрний ялгаа гарч ирэл тэгээд бичгийн хэл чинь маш тогтвортой байдаг шүү дээ тий. Ярианы хэл жил ирэх тусам өөрчлөгдөж. Тэрний л одоо ингээ юм гарч үр дүн гарч ирж байгаа. Тэгээ одоо танай сургуульд сурж байгаас гадна тусдаа одоо дангаараа хүмүүс сурах ч юм уу танаа сургууль дээр одоо дан бие дааж хэдэн цагаар ч юм хичээлээ гэсэн ер нь тийм байдаг. Тэгээд хүмүүс ер нь сүүлийн үед монгол бичиг юу нэ аль талаас нь илүү харж ойлгож хүлээж авч тэр нэг одоо гараад байгаа тэр хууль бүх юм одоо монгол бичиг дээр болно гэдэг байгаа тэр дүрм мөрөм ч юм уу одоо аль яаж хүлээж авч байгаа бол за хүмүүс хэрхэн хүлээж авч байгааг ер нь бол бас нэг зарим таатай хүлээж авахгүй л байгаа шиг үлээ. Яг л бүх ном бүх бичиг хэрэг сүүлийн одоо 50 гаруй жил те дандаа кирилл үсгээр явагдаад ирсэн. Тэгээд одоо тэглээ явах те юм өөрчлөгдөжлээдэг те. Тэгээд харин ч бид нэр монгол хэл бичиг одоо өөрсдийнхөө юу дээдлэх ёстой гэсэн үгнээс харин ч таатайгаар хүлээж авах ёстой гэж би бодож байна. Тэгээд баг багаар алхам болмаар тэгээд гайг болоод явчих байхаа гэж бодож байна. Хамгийн гол нь энийг хэрэгжүүлж байгаа нь бол өстой зөв хэрэг. Тэгээд ер нь хүмүүс одоо дангаараа сураад ингээд би нэг хэдэн цагаар танаас сургуулаас чинь багшаас чинь дан багшнаас чинь ингээд нэг өдрийн хэдэн цаг ч гэдэг юм уу. Тэгээд ер нь тэгж хүмүүс очиж байна уу? Сургууль тавьсан. Эрдгийн юм. Манай сургууль дээр байнга ирнэ. Угаасаа сүүлийн 20 жил энэ үйл ажиллагаа явуулаад энэгээр ингээд нэрээ аваад явцсан сургууль шүү. Тэгээд манай сургуулийн хажууд Монгол оюун төв гээд өнгөрсөн жил байгуулагдсан. Тэгээд анхан дунд гүнзгий тэгээд дээрээс нь цахим бичиг гэсэн тийм сургуультууд явуулж байгаа манай сургууль. Би энэ төлөвч чинь хараадсан чинь нөгөө Монгол бичгээс Монгол одоо зөвхөн кирилл монгол эсрэг гэсэн чинь англи орс монгол гэж. Энэ нь болохоор юу одоо орны нэр томьёо гэсэн ийм сая 20 жилийн ойгоор гарсан ном байгаа. Энэ тэгээд 1970 эдэн оноос манай өвөө хоёр хүнтэй хамтраад ингээд юу яасан. Ширхтэн гаргаад эхлээд хийгээд эхэлсэн. Тэгээ гаргасан чи тухайн үед нь зөвшөөрөл нь гараагүйсэн. Тэгээ сая би ээж болон тэгээ хэдэн хүмүүстэйгээ хамтраад ингээд энэ одоо орос, англи, монгол хэлээр ингээд энэ номыг гаргасан байгаа. Би тэгээ хянсан. Англи хэлээр англи монгол хэлээр өөрөө бас англи хэлээр багш гэж байгаа шүү дээ тий. Сүүлийн 10 жил англи хэл зааж байгаа. Тэгээ энийг бас танаа нэвтрүүлэх. Хараа ингэдсэн ч нөх шүтчихлээ. Тайван ингэж суугаад байт. Тэгэхээр энэ чинь монгол бичгээрээ биш юм байна шүү дээ тийм үү? Монгол бичгээр биш. Тий. Зөв. За маш их баярлалаа ингээд манай нэвтрүүлэг манай глобал сог манаас 3 сайхан монгол бичгийн төлөвчтэй болж авлаа. Тэгээс ер нь сүүлийн одоо ямар газар хаагаар юу хийж ажиллаад байна вэ? Тэгээд ер нь л их ажил хэрэгч би ер нь дууссан л та бас найз нууцнаас сонссон их ажил хэрэгч гадуур ерөн төрлийн бас байгууллагуудын янз бүрийн ажил зохион байгуулад явдаг. За дээрэс нь англи хэлний багш. За дээрэс нь монгол бичгээ ингээд хүмүүст ингээд заа харгалаас ингээд сурдаг. Заадаг гэдэл ярьдаг хүмүүс ч юм аа найз зөвчтэй гэж ярьж байгаа. Бигээс өөрөө ч сайн судалсан л та. Тий. За ер нь бол би бол яг монгол бичгийн багш биш л дээ. Яг англи хэлний багш. Гэхдээ би бол ерөөсөн монгол хүн гэдэг үүднээсээ монгол бичгтэй илэхтэй. Тэгэж хүн болгон л тийм байх ёстой гэж би боддог. Тэгээд
За 3 жилийн өмнө ингээл угаасаа энэ нөгөө надтай холбоотой сэдв болохоор манай нэг найз охин надтай 7 жил найзалцаад манай найз охин энэ монгол чиг ер нь ямар хэрэгтэй. Бид нар одоо ингээл кирилл үсгээрээ сүүлийн хэдэн жил явчлаа. Болоод байна штэ гэл тэнгүүд нь дотор патигээл зүрх савлаад юу гэсэн үг юм бэ чи одоо монгол хүн байж монгол үг дээсээ одоо наад зах нь гэхэд Чингис хааны талаар бид нар яаж мэдтгэн те тэр дээр үеэс хүмүүс нөгөө тайм машин гэдэг штэ те цагийг юу яадаг машин гэл тийм ингээл тэндээс хүн очиж ирээгүй те ямар нэгэн байдал бид нар яаж мэдж байгаа энэ монгол бичиг чинь биднэрт ном судар болж үлзээл бид нар тэрийг уншаал тэгэл бид нар өвөг дээдсийнхаа талаар мэдээл тэгэл Чингис хаан гэж бид нар одоо явж идэг шүү дээ гэд би өөрт нь хэлсэн тэгэл манай тэр найз охин тэр үед заа гэл нэг тэгэл юу яаж тэгэл бас нэг оошоогүй тэрний дараа ботсон юм байлгүй 7 хоногийн дараа би танаа номын сангаас нэг хэдэн ном авах гэсэн юм аа Монгол яг Монгол бичиг гээгүй зүгээр одоо Монгол түүхийн талаар гэж тэгсэн аахгүй тэгэхээр би нэг 3 ном өгөөд тэрнээс хойш нэг 2 3 жил болж байна. Тэгсэн чинь саяхан манай 20 жилийн явуулаад өнгөрсөн чинь манай найз охин дараа одоо би тэгж хэлжсэн амар хичиж байна. Энийг маш чухал гэдгийг ойлгож авсан шүү гэд. Тэр хүн гэхдээ өөрөө судлаад тэгээ яасан байгаа хгүй. Тэгэхээр хувь хүн өөрөө ямар нэгэн юмыг судалж ээж өөрөө мэдчихэж тэр үндэс суурийг мэдчихэж бодиттой юм ярихгүй бол бас тэгээ өнгөцгөн юм харчаад шүүмжилж болохгүй гэж би бас тэгээ тэр нь маш их баярлаж байна. Концертных нөлөөсөн л байна л да. Ер нь бол айлвал хэрвээ хүмүүс бас тэгээд л гэрээсэн сонсч байгаад ч юм уу тэгээд нэг хүлээж аваад нэг өөрөө сурыг гэж би даа хүсэл байж ч бас тэрийг сурах хэрэгтэй тоглоо. Тэгэхээр хүслийг нас төрөөж өдөөж өгч чадсан л шүү дээ. Тийм тэгэхээр бас нэлээ омогшсон. Тийм. Тэр өөрөө бол одоо монгол бичгээр бол лекц бичнэ. Бичнэ. Юм аа ер нь бол янз бүрийн гэрээ мэрээ ч юм уу тэр нэг өргөдөл гэх мэтэн. Тэр нэг алтны бичгүүдийг бол энэ биччихв. Үгүй би яг тийм мэрэгчлэг өнд бичсэн. Яг өөрийнхөө хэмжээнд л бичсэн. Тийм. Одоо тэр ер нь сүүлийн залуус маань яг энэ монгол бичиг дээр ял хэр зэрэг хандлагатай. За тэгээд ер нь тэгээд ямар хөө бодолтой байдаг юм болов? Хандлага яг залуучуудын хувьд бол их дажгүй хүлээж аваад байгаа шүү. Тэрэнд бол би маш их баярлж байгаа. Тийм манай залуучууд одоо бас тэ манай үнэхээр энэ манай өвөг дээдсээс уламжилсан бүтэн 1000 гаруй жилийн түүхтэй бидний одоо хэрэгжилж явах хэрэгтэй юу. Одоо ингээ үнэхээр сурмаар байна гэд манай ингээд найзуудаас хурж ирдэг. Тэгээ манай сургалтын төвөдөр би ингээл хандуулаад өгчдөг штэ. Одоо угаасаа тэгэл юм одоо өрн монголчууд ч гэсэндээ бүр ингээл бүр багаас одоо тэр чинь угаасаа монгол бичиг зүгээр хэлдэг байхгүй бичлэг байхгүй. Тийм тэгээд тэд нар бол ингээл одоо яг үнэндээ бол монгол бичиг гэдэг маань за би буруу ярьж байжс болох юм л да. Монгол манай л одоо монголчуудын л одоо бичиг соёл шүү дээ. Тэгэхээр бас өрн монголчууд маань хэдий бас яг жинхэнэ монголчууд биш ч гэсэн манай өрн монголчууд бас энэ хэлийг ингээд өөрөө өвөг соёл болгоод бараг монголчуудаас илүү яваад байна шүү дээ тий. Одоо бид нар тэр хэмжээнд л хүрэх хэрэгтэй байна. Одоо энэ монголчиг гэдэг чинь манай өмч гэл манай өвөө тэгдгийн тэгдэгсэн. Ер нь сүүлийн залуус маань хараад гिचсэн нийт омогшсон л хүмүүс байгаад байдаг. Тэгээд ер нь бид чинь одоо Чингис хаан бид чинь хүүхд толбот төрдөг монголчууд одоо ингэж гэсэн тийм удам судартай монголчууд гэж яриад байхаас биш яг үнэндээ тэр сурж байгаа мэдж байгаа мэдлэг өмнө түүхээ судалж байгаа. За тэгээд дээрээс нь монгол бичгээ мэдж байгаа хэсэг чадвар энэ төр дээр бол бараг миний ойлгож байгаагаар л нэг 100-ны хэдхэн л байгаа мэдж байгаа юм эдгийн хөв дээр л тэгээд одоо тэмээ омогшиж байхаар бас би үзэгчтэй хэлмэрлээ л да. Одоо энийг бүгдийг сайхан судлаад сураад тэгээд дээрээс нь мэдгүй чадахгүй гайхаад байгаа асуудал байвал номын санднаас асуугаад мэдээж чаддаг хүнээс нь сураглаад бас явал. Тийм тэгээд ер нь юу штэ Чингис хаан өөрөө бас энэ монгол бичгийг дэлгэрүүлэх гэж тэмцсэн хүн тэгээд дэлгэрүүлсэн бас. Тэгээ одоо энэ монголчуудыг хичнээн ингээл дэлхийг эзэлжсэн ч гэсэн бидний гол хийх ёстой юм бол бичиг үстэхтэй болох монгол бичгээс сурах гэж өөрөө бас тэгж явж байсан юм шүү дээ. Тэгэхээр тэрнтэй адилхан бид нар ч гэсэн тэгж зүтгэх ёстой гэж би бодож байна. Мэдээж хэлбэх яг одоо тэгээд гадны хэл англи хэл гэж ярьдаг, орос хэл, герман хэл, итали, франц гэж яриад яваад байдаг. Тэгээд сураханд яг мэдээж зөв хажуугаараас өөрсдийнхөө их монгол бичиг одоо монгол хэлийг явуус үзээд аль тэр талаас нь л одоо ер нь бол сүүлийн үед бүхэл юм монгол бичгээр болно гэж ярьдаг байгаа шүү дээ.
За тэгээ ер нь одоо альва хэлийг сайн сурах гэж бодвол тэгэхээр монгол хэлээ мэдээж сайн сурах ёстой шүү дээ тий. Тийм тэгэхээр монгол хэлээ маш сайн сураад манай одоо хүмүүс монгол хэлтэй л гэдэг. Гэхдээ яг ингээд үнэхээр одоо ингээд хүмүүсийн хэл эвдэрсэн байна шүү дээ. Ингээл ажиглаад хахад. Тэгэхээр монгол хэлээ маш сайн сураад тэгээ ном сайн уншаад тэснийхээ дараачихаа хэлийг сурахад ямар ч хэл сурахад маш сайн сурдаг. Одоо хүмүүс ингээд ярьдаг л да. Янз бүрийн ялангуяа эрдэнэт докторууд ч юм уу хэлний талын дээр мэддэг хүмүүс нэр монгол хэл ингээд маш ингээд өргөн баялагтай хэл. Одоо нэг үгийг гэхэд чинь 3 4 янзаар хэлж болдог гэх мэтчлээ. Яг үнэндээ өнөөдөр залуучуудын хувьд тэр бүхний мэдэхгүй. За бүр шал өөр үг гаргаж ирээд ч юм уу одоо нэг ингээд өөртөө үг зохиогоод нэг сонирхсан хэллэг зохиогоод яваад яг нөгөө нэг зориултын тэр нэг уламжлалт ёсоор нь хэлэгдэг хэл яриаг мэдтгүй хүмүүс зөндөө байдаг. Тэр тал дээр чиний бодол юу гэдэг. Тэгээд дээрээс нь бас гадаад хэлийг яг сураад явцад гадаад хэлэн дээр одоо ингээд нэг үгийг бол ингээд 3 4 бараг 5 6-аар ч юм ингээд хэлэхээр ингээд хэлээ явчих. Нэг хүн үгийг штэ. Одоо нэг хүн жишээл бал гэдэг үг жишээлбэл шүү дээ. Тэгвэл бал гэдэг үгийг одоо нэг 5 4 3 4 маягаар ч юм хэлэх магадлалтай байдаг. Тэгээд яг өөрөө би болохоор монгол хэлэн дээрээ бал гэдэг бал гэдэг үгээр мэднэхээс ямар нэг өөр хэллэгийг одоо жишээ ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр тэгж ярьдаг тийм өмнөх одоо өөр хэллэгүүдийг мэддэггүй. Тэгээд яг хүмүүсийг яриад сонсоод хаад чинь айгүй өргөн баялаг хэллэгтэй гэдээ яриад иддэг. Тэгээд дээрээс нь гадаадын сураад ихээр нөгөө гадаадынх нь илүү болоод иддэг. Тэр миний бодлоор ерөөсөө одоо би англи хэлний багшийн хувьд бол одоо ингээл туранхай гэдэг үг ба тарган гэдэг үг байгаа тий. Тэрийг маш их олон янзаар хэлдэг. За намхан тарган хүнийг нэр нэг томьёо байгаа, өндөр тарган хүн. За даргын тарган гэж бас өөр нэр томьёо байгаа тий. Тэрийг бас яг одоо англи, Америк юм уу тэр англиар ярьдаг орон дотор болохоор боловсралтай хүн, боловсралгүй хүн гэж ялгаж тий. Өндөр боловсралтай хүн тий, дээд боловсралтай хүн нь болохоор тэр нэр томьёонуудыг мэднэ. Магадгүй ингээд арай жоохон бүдүүлэгч гэх юм уу тий, боловсрал муутай, ном уншдаггүй хүмүүс нь болохоор тэднэрийн ялгааг мэдгүй зүгээр ганцхан нөгөө нэг тарган туранхай гэдгээр нь ялгадаг ч юм уу тий. Тэгэхээр магадгүй манай монголчууд одоо боловсрал дээрээ сайн хараад одоо ингээд сүүлийн номнууд ч гэсэн нэг сонин номнууд гарцсан. Сая Facebook дээр ч гэсэн би харсан. Тэрний оронд ингээд мундаг эрдэмтний зохиож байгаа номнууд тэгээд манай залуучууд ч гэсэн ном сайн унших ёстой юм болов. Тэгээд тэгэхээр чин нэгдүгээр таны оюун ухаанд маш сайн. За хүн 45 нас хүрэхэд ном өдөр болгон уншдаг хүн нөгөө нэг юу memory чинь юу ай санамж нь 20 дахин илүү сайн байдаг гэж байгаа тий. Гэх мэтчлэн ном уншчихвэл магадгүй тэр үгийн баялагын ч гэсэн ном уншсанараа сайн ч. Тэгээд миний сайт ярьсаас ч санахад залуучууд ер нь одоо ингэдэг болсон байлаа. За 25 хүртэл насн дээр хэлийг бол сурнаа. За тэгээ ер нь юмыг сураад идэх юм. 25-аас хойш насн дээр чинь улам ингээд байсан чинь муудаад нөгөө цээжлэх явц чинь багасаад ирдэг. За тэгэхээр ер нь 25-аас хойш сурна гэж байдаггүй гэх мэтлээ гөрөөсгөл гэх юм уу нэг тийм бодолтой болсон. Тэр тал дээр чи өөрөө юу боддог? За би өөрөө хувь хүний хувьд бол бас тарих судлаасаа гарахтай. За тэр бол худлаа. Тий. Ер нь бол 25 хүртэл магадгүй эрчтэй явж байгаа ч гэсэн хувь хүн өөрөө хичээвэл ямар ч юмыг даван туулна, ямар ч шин юмыг сурах боломжтой. Тийм. Тэгэхээр тэр бол одоо манай бидний тарихтай чиний миний тарих ерөөсөө шин мэдээллийг хүлээж авахтаа бол маш сайн. Тэрийг хамгийн гол нь хөгжүүлэх ёстой. Тийм. Тэгэхээр ямар ч хүн одоо 40 хүрчөөч хүн шин хэл сурч болно шүү дээ. Манай өвөө хүртэл 50-60 гарчаал одоо өөрөө 13 хэлтэй байсан юм шүү дээ. 7 хоногийн дотор нэг шинэ хэл сурсан гэж байна шүү дээ. Тэгэхээр хамгийн гол нь хүмүүсийн анхаарах ёстой гэвэл өдөр болгон магадгүй шинэ юм сурах ёстой. Шинэ юм сурснаар шинэ юм сурах чадвар нь сайжирна. Тэгээ ер нь өөрөө дандаа ингээл залхуураад зурагт үзээд ч юм уу те зүгээр суугаа хөвтөл ингээл хий дэмий юм бодож сууж ясны орн ном уншдаг ч юм уу одоо тэгээд магадгүй ингээд илүү дутуу юмны талаар гомдолж байгаа оронд за энэ нэг асуудлыг энийг яаж шийдэх вэ те за шийдэх чадваргүй бол одоо юм хөгжсөн байж Google дээр ороод яаж энийг шийдэх вэ одоо ямар аргууд байдгийг гэл тийм юм зөндөө байгаа шүү дээ тий. Яг гоо тэгээд угаасаа одоо интернет гэдэг юм арчин бүх юм багштайч багшгүйч одоо хүсэл зорилго чинь өөрт нь байвал ер нь сурдаг болчиход байна шүү дээ. Сурч болно. Тийм. Гэхдээ бас ном унших маш чухал. Ном уншсанаар хүн юмд бас төвлөрч сурж байгаа бясалгал хийж чадаа бас
төстэй тий. Тэгэхээр маш гайхалтай яриаг бас өрнүүллээ. Тэгээд нэвтрүүлгийг маань цаг бас өндөрлөх болж байна. За тэгээд залуучуудтай өнөөдрийнхөө хувьд өнөөдөр чи бас дотоод тэмцэх хэсгээр дохын эсрэг өдөр гэж байгаа тэмцэх өдөр. Тэгээд бас залуучуудтай хандаж хэлэх үг байна уу? За залуучуудтай хандаж. За манай Монгол залуучууд угаасаа их мундаг хүмүүс байдаг гэж бодож байна. Одоо сүүлийн үед л тэр тусмаа маш мундаг. Одоо миний л үеийн чи бидний л үеийн залуу хүмүүстэй дөнгөж 20 гарсан хүмүүс төрийн бус байгуулаад тэгэл эсвэл яам там оны газар ажилласан ч гэсэн маш их ажил амжуулдаг. Хэрвээ магадгүй тэр хүн тэр тусмаа одоо энэ цагаа зөв ашиглаж чадвал маш их юм ажил амжуулж байна. Тэгээ би ч гэсэн тэд нартай хамтарч ажилласнараа маш их юм сурдаг. Өдөр болгон ингээл нэрийн тэнц чинь тийм юм биш үү? Ямар сайхан юм бэ гэл. Тэгэл энэ ямар мундаг залуучууд энэ ерөөсөн Монголын генэл байж магадгүй. Хамгийн гол нь тэрийг хөгжүүлэх нь л чухал байх. Тэрнээс би тэд нарт хандаал юм хэлээ. Угаасаа мундаг залуучууд тэрийг одоо харин өөрийнхөө хийх дуртай юм олоод ч юм уу те хүсэл зорилгоо одоо ингээд тэр сэтгэлээсээ хийж чаддаг юм аа. Тэгээд нийгэм тусламжтай юм олоод тэрийг л хийх нь чухал байх л гэж би бодож байна. Бид түрүүнийг бас ухшаа мартчих. Одоо сүүлийн үе залуучуудыг маань залхуурал гэдэг нэг өвчин одоо бараг л хам шинж өвчин гэдэг хэлчихэд одоо хэлцэхгүй. Тэрхүү одоо тэрийг залхуурлыг хэрхэн давж сурах вэ гэдэг тэр чинь ямар бодолтой байдаг вэ? Ерөөсөө хүний ухамсар шүү дээ. Тий. Ерөөсөө ухамсар. Өөрөөр. Ухамсар. Гэтээ өчтөр би сая залхуурлын талаар нэг юм уншсан л та. Залхуурал бол одоо нөгөө нэг бид нар хар ус ч юм уу, бүржир ус ч юм уу те одоо ген дотор явж идэг ДНК гэдэг шүү дээ те. Залхуурал бас бидний ДНК байдаг юм байна л да. Тэгээд бид нар үе дамждаг юм байна. Гэхдээ ямар ч юмыг хүн ухамсараар давж чаддаг. Тэгэхээр би залхуураад байна. Би залхуурахгүй бол маш их юмыг хийж чадах юм байна. 1 минут, 5 минут хэрэг үнцэнтэй вэ гэ. Магадгүй тэрийг ухамсарлчвал тэгээ маш их ажлыг амжуулах байх л та. Хамгийн гол нь өөрсдөө л залхуурахгүй байх. Асуудал юмыг ухамсарлаж ажиллах байх л та. За тэгэхээр бас маш сайхан яриаг өрнүүлсэн баярлалаа. Тэгээд өнөөдрийн манай төчний мантай болонд одоо Чойл гэсэн жамын нэрмжид одоо хэл иргэн шиг дээд сургуулийн одоо гүйцэтгэх захирал дорж сүрэнгийн очир дээр мань хүрэлцэн ярьж та бүхэнтэйгээ сайхан яриаг энгийн сайхан яриаг өргөнүүлээ. Тэгээд энэ өглөө үзэгчтэй хүнд хийсэн баярлалаа. За маш их баярлалаа. Тэгээд танаа ажилд маш сайн амжилт хүсье. За баярлалаа. За ингэж хүмүүсттэй өнөөдрийнхөө амралтын өдрийг гайдахтаа сайхан өнгөрүүлээрэй. Тэгээд дараагийн дугаар мэдээж маргааш өглөө даваа гарагийн их өглөөгөөр иргэн онцлоо баяртай үзэгчтэй. Тэнгэрт зинхэр уняр сонагала түмэн шууд нарыг дулан жирэгнэ мянсан цацраг хөгжмийн их шиг мянган сайхан их шиг аялгуу дуулана Хүндит наран солонгорч буман цэцэгс газар тангана